Бага насны мөрөдөл нь яг хөө сургуулаа амжилттай төгсөөд өөр өнгөс мэрэгчлэлтэй олчвол мэрэгчлэл бүхэн сайхан гэдэг. Ах энэ байгууллага 2013 онд ороход яг ямар ажил хийх вэ гэдгээ сайн мэдэхгүй байсан. Хүн болгон мод тарихыг боддог шүү дээ. Ийм мэрэгчлэлтэй болно гэдэг чи бас гоё байхгүй юу? Ажлын цаг өглөө хэдэд эхэлж байна? Манайх өглөө одоо нэг ковидтэй холбоотойгоор ажлын цаг багасан байгаа. Өглөө 7 цагаас ажил эхэлдэг. Орой 4 болтол ажил эхлэхэд дуустал байгаа. Тэгэхээр өглөө 7 цагт ажлын талбар дээр бэлэн байхын тулд нэлээ эрт гарах бах тий. Тий, өглөө эрт тоос гардаг бид нэр. Зас орсон тохиолдууд бол хамгийн дөрөв явган үний зам бүрэн гаргацсан байх хэвээр. Хүн амьдэн галтарч унахаас сэргийлээд явган үний зам хамгийн дөрөв бүрэн гаргадаг. Тэгвэл явган үний зам галтрахатай бол хүн галтарч унах магадлал өндөртэй болохоор тэгэд хамгийн дөрөв нь явган үний зам авдаг юм. Галтарч унахаас хамгийн дөрөв сэргийлэх нь байна. Энэ нь 410-ын зам болохоор юу? Явгууны зам нь өргөн болохоор төрөл цэвэрхгүй болохгүй. Энэгээр чи баян ингээд тамирчин хүмүүс баян гүйж явдаг, бэлтгэл сургалтаа хийж явдаг болохоор явгууны замаа төрүүлж гарахгүй болдог. Ажлын онцлогоос ярил. Онцлогоос гэвэл бид нар чи их хэмжээний цас орвол манай байгууллагас ингээд техник гаргаад өгчдөг. Бүрэн хэмжээний техник өөртөө хог могоо ачаад одоо хойдлол нь явгууны зам нь өргөн болохоор ингээд нуухны энэ ногоон машин явж өгдгий. Тийм болохоор бид нар дих туусан нэмэр болдог. Байгууллагаас бид нар үргэлж тусаж дэмждэг. Анх ажлын гараа хэрхэн яаж эхэлж байв? Би анх 2013 онд Арангай аймгийн их Темир сумын би харьяатай хүн. 13 онд ажлын зараар би энэ байгууллагад ороод одоо 8 жил болж байна. 8 жил болохдоо одоо 2 хүүхэдтэй эхнэрийн хамт амьдардаг. Хөрмөө энэ байгальд ажиллаж байгаад хөрмөө хийсэн. Манай сайн ажилчны нэг бол энэ жил хөдөлмөрийн аваргаар, байгуулгын хөдөлмөрийн аваргаар одоо бий болсон. Алтан уяг гэж цэцэрлэгч юм байна. 2013 оноос эхлээл энэ хөдөө Арангай аймгаас ажлын зараар орж ирж исэн юм залуу байгаа. Тэгээ бид нар бол яг ногоон байгууламжийн алба гэж бий болоод ногоон хамтаацтан нэг бий болгоод ингээд эхэлж исэн энэ үеэс эхлээд энэ ажилчин бол орж ажилласан. Ажилласан цагаас хойш бол нэг ч ажиллаас хойш сууж үзээгүй. Энэ хугацаанд бас ингээд мэрэгжлийн цэцэрлэгчний одоо үнэлэх мэрэгжлэлтэн болтлоо бол ажиллаж зүтгэсэн энэ хүн бол мэрэгжлийн байгаагүй. Ирээд 14 хоногийн сургалтанд сууж ялла. Тасралтгүйгээр сайн ажилласан 6-аас 8 сар тасралтгүй сайн ажилласан улсуудаа бид нар дахин сургаж одоо 2-р 3-р давтамжийн сургалтанд суулгаад мэрэгжлийн үнэлэх олгож ирсэн хөдөлмөрийн яамнаас мөн Эко Монгол сургалт одоо эмсүүдтэйгээ хамтраа сургалтыг явуулаад ингэжээсэн. Тэрний хажуугаар Ногоон Улаанбаатар JICA олон улсын төсөлд хамрагдаад одоо ногоо хотоо бий болгох энэ төсөлд манай баг хамтан бол хамт олон тасралтгүйгээр бас 3 жил хамтран ажилласан. Энийн хүчинд бол дотроосоо бас манай 16 ажилчныг шилдэгээр шалгаруулад одоо Япон орн руу Хоккайдо мужид 45 хоног тэнд ажлын солилцоо хийж ажилласан хүний нэг нь бол манай Алтайг байгаамаа. Одоо тэндээсээ ирээд маш их эрч хүчтэй ирсэн. Одоо дарга цэцэг дарахад ч одоо манайх яж одоо цэцэг тариад байн, үнтэй юм тариад байн л гэдэг. Тэн Япон орнд ч ерөөсө тасралтгүйгээр ингээд цэцгийн тарьдаг юм байна штэ. Цэцгийг тарихта бид нар одоо ингээд загвар дизайн ингэж гаргаж байна. Тэгтэл одоо Японууд ингэж тарьж байна гэдэг ингээд санаачлахын бол өөрөө гартаа аваад
Дээрээс нь энэ хөрс боловсруулах бас багаж хэрэгсэл чинь тэнд ингээд бид нар гараараа хийчихээр багаж хэрэгслийг одоо мэдж ирлээ. Гэх жишээтэйгээр бол бусдаас арай онцлог, өөрөө бас залуу хүний хувьд санаачлаг гаргаж ингэж хийж ирсэн олон даваа талтай. Тэгээ энэ байгууллагад орж ажилласнаас хойш бол гэр бүлтэй болсон, хоёр хүүхэдтэй болсон. За хамгийн сүүлийн одоо бүтээн байгуулалт гэхэд 2020 он дөнгөж саяын засгийн газрын уртлын хонхтой цэцэрлэгийг бол одоо тогтчилт ногоон боломжийн ажилд гар бий оролцсон хамгийн шилдгийн шилдэг ажилчдын нэг байгаамаа. Маш залуу болсон хүчин гэхэд бол бустайгаа хамт олноо одоо уриалан дууддаг ийм чадварлаг ажилтан. Энийгээ би бас энэ жил байгуулгын хөдөлмөрийн аврагад одоо уралдуулаад бий болсон байгаа. Яг хамгийн үнэтэй зүйл бол төрүүлж өгсөн аавч минь, аавч хоёр минь үнэтэй. Тэгээ бас одоо ингээд хань ажилтай болсон, ханиараа бахарч чинь бас хоёр хүүхдтэй болсон, хүүхдүүдээрээ бахарч чинь. Бид нари ингээд замын хажуугаар байдаг мод бут цөөг зам болохоор нэх гоё өнг өнгийн цэцгүүдийг маань бас тарьдаг цэцэрлэгжүүлэлтийн ажлыг хийдэг тий. Тэгэхээр энэ талаар яг энэ миний үндсэн мэрэгжил байгаа. Би анх эхлээд сургуулаа төсөөд ихтэй би энэ чинь ямар зүгээр 10 жилээ төгсөөл бүрэн дунд боловсролтой ирсэн. Энэ байгууллагад ороод би одоо мэсүүтэд суугаад ойжулагч гэсэн мэрэгжлийн үнэлгээтэй болоод болсон байгаа. Яг ойжулт цэцэрлэгжүүлэлтээр ажиллаж байгаа тийм. Тийм. Яг үндсэн мэрэгжлээрээ одоо ажиллаж байгаа. Үүл болохоор нөгөө зам талбай цэвэрлэх. Манайх ч нөгөө үлрэлийн чанартай болохоор үүл 11 сараас зам талбайлан бүрүүлж ажилтдаг. Тэгээд 3 сараас эхлээд ногоон байгууламжлуугаар орчихно. Яг 3 сар эхлээл манай ногоон байгууллагын үндсэн ажил эхэлдэг байгаа. Мод тариахаас өсвөлэл газар шорооны ажил гэж яг үндсэн ажил эхэлтээ. За манай ногоон байгууламжийн албан нь бол нийтдээ 135 хүний бүтэц бүрэлдэхүүнтэй. Энэ нийслэл Улаанбаатар хотын гол төв удамжууд буюу хотын төвийн том өргөн чөлөөнүүдийг бол хариуцч ажилдаг. Одоо нийслэлийн иргэдийн эрүүл аюулгүй цэвэр байлгах орчныг бүрдүүлэхээс гадна ногоон байгууламж үхий ногоон эко орчныг бий болгоход бол маш их чухал үүрэг гүйцэтгэж ажилддаг. Одоо яг энэ цар тахлын үед бол бид нар 100-аа улирлын чанартай 4 сараас эхлээд 11 сар дуустал 12 сарын 1 хүртэл бол ногоон байгууламжийн ашиглага цэвэрлэгээ нөхөн тарил шинээр тарилт мөн бүтээн байгуулалтын ажлуудаа хийж дуусгаад үргэлжлүүлээд одоо зам талбайн цэвэрлэгээ үйлчилгээний ажлыг бол сэлгэж ажилддаг байгаа. Өвөлд нь ажилчтай аль болохоор ажлын байртай үргэлжлүүлээд бий болгох, бас амжиргааг нь дэмжих үүднээсээ бол ингэ зохион байгуулж ажилддаг. Мэдээж одоо улсын нийслэлийнхэн өнг төрх тэр одоо гой сайхан гадны иргэдэнч тэр хотын иргэдэнч тэр тий дотоод иргэлийнхэн ч ингээд хотынхон гудамжаар явахаар сайхан засцсан мод бутсүг тий өнг алгалуулаад дивсэн тэр сайхан цэцгсийг хараад хүн болгон бас баясгүй ахын аргагүй гайхамшигтай сайхан ажиллан болов. Тийт би энэ байгууллагад орсон до маш их бахархаж байгаа. Төлхөө гэхэвэл манай дарга нар голцоо ажилчтай байн ингээд шааш урамшуулдаг болохоор ингээд хүний ирч хүч зориг ордог юм уу? Тууштай тэр тусмаа тэгээ хүний ирч хүч зориг орохоор тэр хүн чи өөр өөр бахарх нь штэ. Одоо манай дарга намайг ингээд сайшаасан юм чи дараа дахиад энээс илүү ажил хийх юм байна. Ахаа дарга нарын бахархлыг бас хүндэтгэлийг бас хүндлэх юм байна гэж боддог. Тэглэх яах вэ? А иргэд маань бол гой сайхан зүйлсийг хараад яг хэн хийж бүтээсэн те тодорхой мэдхгүй зүгээр ингээд нүд баясгаад өнгөрнө. А яг тэр нөгөө тулж ажилладаг дарга нар нь бас илүү их урмын үгийг харьлах бах тий хамт олно. Хүн урамчиж чааша ажиллах эрч хүчийг авдаг. Бид нар чи хэрвээ ногоон байгууламжийн ажил эхэлчих юм бол бид нар өглөөнөөс 7 цагаас орой хаяа ажил их ачаалттай үед бол 8-с хүртэл бодол хүртэл ажилладаг. Тэгжиж тодорхой гудамжаа гаргаад явахгүй болохоор яг тэр яадаг вэ?
ажлын цагтаа багтдаг болохоор. Дээрээс ингээд нөгөө зааврын дагуу те судалсны үндсэн дээр хийх үү, яг таны хувьд өөрөө тэрийг одоо энэ газрын модыг бүрэхий зарим гудамшнууд их тийм байдаг шттэ. Зарим хэсгийнх нь дөрвөлжлээ, тэгшлээ, засцсан. Зарымх нь ингээд нөх хөрхөн мөгчөр бүрэхий олгоод засцсан байдаг. Тэг яг хөө дээрээс зааврын дагуу, дарга нарын зааврын дагуу хийлдэх бас. Тэр мод ч өөрсдөө тодорхой хэмжээр хэлбэр галбар байхгүй гэсэн бид нар хэлбэр галбар оруулт. Хэрвээ дөрвөлж мод байж байгаа бүрхий болгоно гэх юм бол бас болно ш тэр. 2-3 талаас нь аваад бүрхэл чинь. Тэгтээ ургамал мод бут сөө бүхэн өөр өөрсдийн гэсэн онцлогтой тий. Одоо хотын төв гоцом дандаа хайлаас байдаг. Хайлаас бол маш их ургалттай мод болохоор нэг дээрэс нь байн гавч тайралт хэлбэржүүлэлт хийж байгаа хгүй. Тэгээ сэксигээд замаас илүү гартах тохиолдол илбэр байдаг. Тэгээ хашлагаас ингээд давцсан байдаг. Хашлагаас давцсан байдаг. Та энэхүү байгууллагт ороод бас ойжуулалт, цэцэрлэгжүүлэлт чиглэлээр мэрэгссэн байгаа. Япон улсад бас мэрэгжил дээшлүүлсэн байгаа тий. 2014 онд манайх нөө Жаки олон улсын байгууллагт гэрээтэй. Тэгээ манай ногоон байгууллагын алтнаас 6 цэцэрлэгч явсан. Тэрэнд нь бас багтсан да бас баяртай байгаа. Тэлгээ яг тухайн үед Улаанбаатар нэгтгэл гэж ирсэн тий. 14 он чинь 16 оноос өөрчлөгдсөн баг тий. 16 оноос холтөвчлөлтэй газар болж өөрчлөгдсөн. Японд суралцаж ирсэн зүйлээс бас хамт олонтойгоо нэлээдгүй хуваалцсан баг. Яг баг зэрэг хуваалцсан л да. Бас Японд очиод 45 хоног бас бид нар чи өдр болгон ингээд дадлагчаад ингээд тэр Японы хүмүүсийг өдр болгон ингээд дагаад ямар ажил хийх нү энэ яаж мод тарих нү гэдэг. АП-го барьж тэр нь бичиж авч тэмдэглэж хөтөлсөн бас. Тэгэл одоо тэрийгэ гаргаад уншихаар энийг ингээ хийвэл болох юм байна. Энийг ингээ хийчихвэл бас болох юм аа гэсэн тодорхой юм шиг мэдгэтгүнд болцсон байгаа бид нар бас 2-3 санал бас тавьсан л та. Техникийн хувьд манайх чи ингээд мод тарихтаа ингээ гараараа ингээд ухаад тариад байдаг. Гадаадд бол шууд ингээл том машинаар ингээл ухаал модныхоо нүхийг бас нөө мод цод ингээд шилжүүл суулгахтай хүний гар оролцохгүй дан тэр тэгэхэр зөвхөн тэр хүн зүгээр каранаар л өргөж өгөх үүрэгтэй. Тэрнээс манах шиг ингээл өргөөл явтгүй. Одоо жишээ нь хашаанд амьдардаг айл байлаа. Эсвэл одоо цусланда тэ гоё өв сургамл тари гэж үдээ. Тэгэх юм бол одоо тэр хоорондын зайч гэх юм уу те эсвэл одоо цуслангийн юм уу гэр оролтын хашаанд Монголын нөхцөлд эрсдэс уур амьсгалтай орны нөхцөлд одоо ямар мод бутны илүү тохиромжтой байх вэ? Одоохон үзэгчд мань бас сонирхож байж магадгүй. Манай Монголын цаг урд бол гацуур хүмүүс цуслангийн газар дээр голцоо гацуур тарьдаг байхгүй. Тэр нь мөнх ногооны бэлэгддэг болохоор те үл бас ногооноор байдаг. Үл ногооноор байна. Зуны дөрөв үлрэл тэр чигээр ногоноор байдаг хүмүүс голцоо гацуур тарьдаг. Тэр гацуурыг тарихтаа бол метр 50-аас 2 метрийн хооронд тарина. Услахаа их шаардагдан моднууд чи ерхийдөө. Хүмүүс ингээд мод тариад ингээд орхичдаг. Тэрийг услахаа байхгүй зарим модууд нь ингээд ургах чадвартай мод нь ургаа явчихна. Ургах чадваргүй мод нь ингээд өвчтдэг байхгүй. Тийм болохоор хүмүүс модоо тарьчаад иргэд торж явах хэрэгтэй байна. Тэр ус мод чи асар их илчлэг авна. Ус бол маш хэмжээгээр ордог байхгүй. За тэгэхээр яг одоо 9 цаг болсон байна л да. Та хэд маань өглөө 7 цагт ажилдаа гарсан. Тэгэхээр одоо эн чинь дүнжин гарын урд зам тий. Яг хамгийн 7 цагт хаанаас ажил эхэлсэн бэ? 7 цаг өглөөстэй гүрний төрчөөс ажил эхэлсэн байгаа 7 цагт. Үу тэгээд энэ үү. Манай техникээр явж байгаа болохоор арай хурдан байгаа. Гараар явжээснээр. Гэрээсээ яг гараад ойрхон газраас гараа цэвэрлэхэд орчих уу? Гэрээсээ өглөө 5-гээ гарна. Өглөө 5-гээ гараад ажилтаа хатуулсан суун. Аа за. 7 гэхэд ажлын талбай дээр бэлэн байх хэрэгтэй. Өнөө манайх чинь нэг юу өглөө бүр нэг нийт унаа явдгаа болохоор байгуулгын автобус гэж явдгаа болохгүй. Автобус гаргасан. Бид нэр байгуулгын автобусандаа тэгэл суугаад ажилдаа ирэндээ. Яг бид нар өглөө 7-оос ирээд өдөр 11-аас цайнд орд.
нэг цаг орч. Тэгээ 11-ээс цайнаас гарч ирээд 12-оос гарч ирэн цайны цагийн дуусна. Тэгээ 12-оос орой 4 болтол ажлын талбаар дээр бэлэн байх хэвээр. Ямар ч ажлын талбайгаа орхиж болохгүй. Шантрах зүйл бол яхан анх шинээр орсон үн чинь амар ачаалт ирнэ ажлыг. Яхан тухайн үед шантарч исэн хэрнээ би энийг одоо даван туулах чадал надад байна гэсэн өөртөө итгэлтэй зориг тавьсан би. Энэ байгууллагт ороод бас хүний бас хүн болгон мод тарих боддгоо шүү дээ. Ийм мэрэгчлэлтэй болно гэдэг чи бас гоё ихгүй. Тэгэхээр манай орон эрсдээс уур амьсгалтай тий. Жилийн дөрвөн улирал тэгэхээр яг энэ мод буц сөөгний тухайд улирлын чанартай байгаад байдаг ургалтын хувьд ч гэсэн тэгээд энэ нөгөө нэг агаарт байгаа бас мөн хөрстэй байгаа нэлээд зохицуулж тариалттай хийдэг бол суулгах цаада. А тий тий. Эхлээд энэ чи хөрсийн судлал нь ямар мод яа тарих уу гэдэг бас эн тэнд газар очив мод тарьчвал тэр мод нь бас уурахгүй шүү дээ. Хөрсөнд таарахгүй болохоор. Энэ үлээс бол ерхдөө ургалт бол сайтай. Хамгийн хурдан ургалт мод бол үлээс байгаа. Хүн их гаргаад идэг шүү дээ. Тэр нэг хэлбэржүүлэг болохоор хүн их хайдаг. Нэг хэлбэржүүлсэн мод чи хүн хайдаг байхгүй. Аа хэлбэржүүлэг удсан 5-6 жил бодсон мод чи бүүн ингээд амин арзаашдаг болохоор. Хүн хаях тохиолдол их байдаг байхгүй. Бид нар ч багаас нь яг тарьж эхлээл оройгоос нь авал баг зэрэг хэлбэржүүлээд хад тэр нь ч хүн хаях онцлог байхгүй болчихдөг байхгүй. Манайхан ч мод тарьчаал ингээл хайчдаг зөнгөөр нь хайчдаг. Тэд өвлөөс гэдэг мод ч тэгэл хүн хаяал энэ тэнд хотын төвөр ингээл хүн хийсэл явж байдаг шүү дээ. Тэгээ та нарт маа нөгөө цэвэрлэх хүнд ажил бас болоод байдаг шүү дээ. Тий. Олон жилийн дадлаг туршлага гэж ярьлаа. Цаашдаа бас хийж бүтээхийг хүссэн, тэрийг идэвхжүүл, энийг ингэжүүл эсвэл тим ажилд оролцуул гэсэн тим хүсэл байгаа болов уу? Яг хоо цаашдаа их юм л зүр хотынхон ногоон байгаламж тэр цааш нь ингээ хөгжүүлээд одоо гадаад хүмүүс яаж хэлбэржүүлдэг вүлээ? Монгол хүмүүс яаж хэлбэржүүлдэг вүлээ гэхэд бүр олон улсын хэмжээнд тэр моднуудаа ингэж хэлбэржүүлэхийг боддгий. Тухайн тэр багч хүрэлцээтэй байгаад гэсэн нэг тууштай нэг модоо ингэж хэлбэржүүлээ дагдсан болохоор нэг сайн ингэж хэлбэр оруулах гэхээр сайн хэлбэр орж өгдөг. Төрөлч мод чи бүрк болглоо гэхэд бас сайн хэлбэр орж өгдөг байхгүй. Хөдөлмөрийн үр шим хүрдэг гэдэг мэдээж ажил хийж байгаа хүний амт тасдан амьдрах үе дээшлэн тий хүн өөрөө нийгмийн амтан нийгэмшиж явдаг хамт олон дунд тий ингэж явдаг амтан тэгэхээр хамт олныхоо тухайд би одоо энэ байгууллагт ороод бас олон тусч хүмүүстэй ах хэч байна дүү байна олон тус хүн дарга нарч байна туслан тий энэ байгууллагт орсондоо өөрөө маш их бахархдаг энэ байгууллагт ороод би 2015 онд хөрмөөс хөрмөөгээ нэг охинтой олсон
удаагүй 2019 оны бас он солигдох бүгсэн дээр бас нэг хүүтэй болсон байгаа. Аз жаргалыг та хаанаас мэдэрдэг вэ? Гэртээ очиж гэрээсээ мэдэрнэ. Манай бах манах чинь жоох нэлэх нэг хүүхдтэй болохоор тэгээд бас гэртээ очиод бас ороход уртаас аава гэд гүүгүүд ирдэг хүүхдүүд нь байна. Ингээд сайхан халуун хоол гэд бэлдээж хань минь байна бас. Аз жаргалыг гэртээ очиж гэрээсээ би мэдэрдэг. Мэргэжил бүхэн сайхан гэдэг хүн бүр өөрийн хийж буй ажил албаараа бахархаж байдаг. Таны хувьд яг өөрийнхөө эзэмсэн мэргэжил хийж буй ажиллаараа юугаар нь илүү бахархдаг вэ? Би бол нийслэлийн хөтөлбөрийн газар ажиллаад удаж байгаа болохоор одоо нэг төв замын цэвэрлэгээ модны тайралт гэж цэцэг ногоо мод шинээр тарьж байгаа болохоор ажиллаараа өмнөдөө бахархдаг. Бүх хүн өөр өнцгөөс харж болно. Би төсөө өөр өнцгөөс харан тэрийг бас тий. А одоо чинь та хэдийн манд ажлын онцлог ажлын хэлбэр дээр иргэдийн одоо иргэдийн тэгээд угуухан унах алхах тий гიშгэх энэ бүх хэмээг та нар маань одоо цэвэрлж тэр замын засаж ажиллаж байгаа. А иргэдийн хувьд иргэд алдаатай унаатай юм уу эсвэл оролцоотой байх шаардлагатай тийм зүйлүүд байдаг болоо. А яг иргэдийн хувьд бол оролцоотой байх шаардлага байгаа л та. Нэгүр явж байгаа хүмүүс чи айгүй их задгаа хогоо хийдэг. Их тамхинаас хүмүүс чинь тамхиад очиад тамхиа шууд хайчдаг. Хогийн савнд хийх зориулт байхгүй болохоор хүмүүст өрөөлөхөд ил задгаа хөгөө бити хаяарэ гэж өрөөлье. Зарим жаах сайхан сэтгэлтэй хүмүүс аа за уучлаарай гэж зөрөөд өнгөрдөг. Зарим ч уурлаад өнгөрдөг хүмүүс бас байгаа шүү дээ. Иргэд ингээд тий яг ажлын бус цагаар хотынхоо төвөр юм уу ингээд өөрийнхөө нөгөө зассан хийсэн цэвэрсэн газрын хайжгаар явахаар ямар мэдрэмж төрдөг вэ? Маш их өндөр мэдрэмж. Одоо саяхан гэх юм бол хонготой цэцэрлэг хүрээлэн дээр хонготой цэцэрлэг хүрээлэн бүтээн байгуулалтанд оролцоод бас гар бивээ оролцоод явсан бас бахархалтай байна. Дараа нь ингээд гэр бүлийнхээ хүмүүс ингээд дагуулаад яваад би энийг хийсэн, энийг хийсэн ингээд хэлээ явах надад бас үнэхээр бахархалтай байгаа. Нэг үе бодлоо бас маш олон янзын техникүүдтэй болсон тий. Шүүрдэжин, цасаа цэвэрлэжин, зам бас нөө угаагаад ах шиг харагддаг. Нэг удаадаа хэдчлэн баг бүрэлдэхүүнтэй ажилладаг. Одоо хэсгээр явдаг. Манай бэргэд ихэд 16 үнтэй 40 гаруй уулзраас үлээстэй гүүр хүртэл явдаг байгаа. Нэг одоо яг нэг хүн 1 км зам оногддог болохоор яг өөр өөртөөх замыг цэвэрлэн явдаг. 1 км зам тий. За 40 градус хүртэл хөтөрсөн зочин хөтний хөтрэлтэй үед бол манай ажилчид та цас маш ихээр орсон учраас шүнд нь бас ажилласан. За тэгээд энэ хэцүү хүнд үед яасан гэвэл манай газрын хэмжээний газрын дараа одоо зохион байгуулаад бүх одоо мэрэгжлийн одоо дээд ахлахас дээд албан тушаалт усууд нь жижигрээр явж ажиллаад шүнд нь бол нухны машин, бодис цацх машинуудыг гаргаж ажилчтай бол тасралтгүйгээр үйл ажиллагаагаа явуулж ирсэн. Энэ хүйтэн үед бид нар ч гэсэн бас ингээд завсарч хөлөөгөр нь ажилчтай арц өөх юм уу, чацраг нь өөх, халдвар гүйцэлтийн витамин зүйлтийг бол тасралтгүйгээр явж ялаа. За тэгээд энэ цар тахлын үед бол манай байгууллагаас бол маш их олон арга хэмжээнүүдийг авч ажиллаж байгаа. Энийн нэг нь бол тасралтгүйгээр одоо энэ хөдөлмөр аюулгүй ажиллагааг хангах материалаар хангаж өгч байна. Одоо энэ бэйли, маскыг бол ерөөсөө өдөрт 2-2 цагаар одоо солихоор тавьж өгч байна. Дээрээс нь бэйли тавьж байна. Ажлын хувц шинчилж сая тавьсан, өвлөн готл тавьсан. Дээрээс нь орон байрны ариутгал цэвэрлэгээг бол одоо 2 цаг тутамд хийж байна. Ажилчдын халууныг өглөө ажилд орж ирэхээс дээрээс нь энэ өдрийн цайг ээлжилж уухаас өсвөлэт халууныг байн хэмжиж байгаа. Гэвч жишээтэйгээр одоо энэ коронавирус халдвар гүйцэлтийн үед бол бас ажилчтай халдвар авахгүй болохгүй тулд бас энэ орчныг цэвэр байлгахын тулд гадаа гараад бас ард түмнээ бас халдвар гүйцэлт бий болгохгүй тулд одоо тэр цэвэрлэгээ үйлчлэгийг бол тогтмол хийж явж байна. Бид нар ингэж хантраагүй ажиллаж байгаа шүү гэдгийг өсөөрөлье. Танихаар амьдралын үн цэн гэж юу вэ? Өөрөнгөс мөрөгчлөлтөө олч бол бас болох гэж бодсон.
хүүхэд нас нь яг хуу мөрөн дэлэн дээр бас тэ хонд хариулахтай бас өнгөрсөн юм лөө. Шарчим гэвэл би цагийг туцуу баримталдаг. Хүн өглөө эрт босоод ингээд ажил төрлөө амжуулгад л аюулгүй үр бүтээлтэй өнгөрдөг. Баримтлах шарчим гэвэл ажлын цаг л байна да. Цагийг маш их баримталдаг.